Сайн байцгаана уу, суралцагч цахим хичээлээ үзэх заавар мэдээллийг хүргэж байна. За, нэгдүгээр суралцагч нэвтрэхдээ мэдлээ хаягаараа нэвтэрнэ. За, нууц үг нь бол бүх суралцагчийн хувьд 1 2 3 гэсэн нууц үг байгаа. Дотор нь ороод нууц үгээ солих бүрэн боломжтой байгаа. За, нэвтрээд орно. За, нэвтрээд оронгууд нь нүүр хэсэг дээр нь тавьсан бүх хичээлүүд нь бол харагдаж байгаа. За, энэ хичээл гэдэг дотроосоо бол хичээлүүдээ шүүжиж болно. Хичээл дээрээ дараад хичээлүүдээ үзээд явнаа. За, одоо энэ сүйд оруулсан хичээл байна. Нүдэн дээр нь дарлаа. Дарангууд оруулсан контентууд маань бүгдээрээ харагдаж байгаа гэсэн. За, үзснийхээ дараа хүүхэд гүйцэтгэе, үргэлжлүүлэе гэдэг товчлуур дараад явхад хүүхэд гүйцэтгэж гин үү, гүйцэтгээгүй байна уу гэдг нь шалгагдаад явж байгаа шүү. За яа. Контентуудаа нэг бүрчлээ өөрөө үзээд, за, гэрийн даалгавар гэдэг хэсэг дээр болвол тайлбар болон файл хавсрах боломжууд нь бүгд байж байгаа. Тэгэхээр хүүхэд гэрийн даалгавраа гүйцэтгээд өөрийнхөө хийсэн, за, хичээлийнхээ зургийг дарах ч юм уу, тэ, эсвэл өөр Word дээр бэлдсэн хичээлүүдээ ч юм уу багш руугаа илгээх боломжтой. За, энэ тэмдэглэл гэдэг хэсэг дээр бол тэгж гүйцэтгэсэн тийм алдаанууд гарсан ч гэдэг юм уу, те, тэр мэдээллүүдээ бол тайлбар хэсэг дээрээ бүртгэнэ гэсэн үг. За, тэгээд дуусгах гэдэг товчлуур дарах юм бол энэ хичээлүүдийн хувьд бол бүгдийг нь үзээд хамгийн төгсгөлд нь гэрийн даалгавраа гүйцэтгээд дуусгана гэсэн үг. За, хүүхдээр мэдээж нөгөө нэг үдсэн тохиолдолд дээр нь хувь гүйж байгаа. За, хүүхэд дутуу мутуу орхичих юм бол, тий, а энэ дээр нь бол хувь нь 25% ч юм уу, тий. За, бүрэн гүйцэтгүүлсэн бол 100%, 50% явж явах юм бол дөрөв агуулгаас хэдэн агуулгыг үзсэн 50% явж байгаа юм гэх мэтчлэн хараад явах боломжууд нь бүгдээрээ нээлттэй байгаа гэсэн үг. За, дээрэс нь хичээлийн хуваар гэдэг хэсэг дээр болвол хичээлийн хуваар нь харагдаад явж байна. Энэ нэрээ солихдоо бол нөгөө профайл хэсэг дээр очлоо. Хувийн мэдээлэл рүүгээ орлоо. За, энэ дээр нөө шинэ нууц үг, одоогийн нууц үгийг хийж байгаа сольчиж болно гэсэн үг нууц үг бол. За, тэгээ профайл оруулахаар бол энэ choose file дээр орж аваад профайлынхоо зургийг бол оруулж болно. За, энэ хичээлийн хөтөлбөр 3 цэг дээрээ дарахаар хичээлийн хөтөлбөр гэдэг хэсэг дээр болвол үндсэн нөгөө нэг цахим хичээлүүд чинь болвол гарч ирнэ. А нөхөд бол та хэд маань үзэх боломжууд нь бол нээлттэй. Гэхдээ гэрийн даалгавар энэ төр ямар нэгэн байдлаар гүйцэтгэл хийх боломжгүйгээр та хэдэд бол ингээ бүх хичээлүүд чинь жагсаад харагдана гэсэн үг шүү. Анхаарал тавьсан баярлалаа.